7-0 хадгалагдсан хэвээрээ. Ард алхаад Луин товлоо амжилттай хамгаалсан. Халиу 2 дугаар үсрээ холбоодгсон. Нэргүй сул бөмбөг орууллаа. Луины хууралд хаалны ард хамгаалсан. За, довтолгоо авч чадсангүй. Намаа хамгаалаа, чөлөөт хамгаалагч холбоодгсон. Хикаругийн довтолгоо ямар нэгэн хаалтны гар. За, хаалтны гарнаас шүргсэн гэж үзэж байгаа юм байна. Дараасаа алдаагаар үгүй их нэлээд өгсөн. Сүглэгмагийн довтолгооноос алгалаа. Хулан хуурал хаалтнаас гарсангүй, босгосон. Хулан зөхиод оруулсан. Жарс борн хамгаалаад Сүглэгмагийн довтолгоо хаалтнаас сулруулсан шүү. За, хобби хийсэн хаалтнаас сайн болж ин доо. Хулан 19 довтолгоо хууралд. Хоёрын араас Хатан заяа ганцын алт сулруулж байна. Толгойн ард алхаад Жарсборн Зайл хоёрын хослол амжилтгүй боллоо. За, хоббисээс холбогч арын бүс урд 3 довтлогчтой. Хатан заягийн довтлогоо хоёрын алтны голыг маш гоё харсан. Сөрөг довтлогоо нэргүй хууралд. Манайхангийн хамгаалалт Хатан заяа хаалтны ард хуурсан хууралтыг нэргүй хатгаад тусгаад ирсэн. Инх соёл арын бүсээс хуурсан. За, гоё рали үргэлжилж байна да. Төгсгөлд нь Луин хаалтнаас зайлуулж довтлоод тоглолтын тооны харьцааг 14-14 болгоо тэнцвүүллээ. 9-6. За, 60 фоны давлалт. Аль аль багийнх нэгдүгээр мөглөө авалт тун гоё байна да. Хурд хуураад оруулсан сэрэг довтолгооны инх соёл. За, өндөр алдны гартаа тоглоод дөрөв дээр нэлээд төлөгсөн холболт ирлээ. Хуурж байгаа мөнгөн дээр шууд хуурж байна Зила. Хаасан довтолгооны ард Бадамцгийн хамгаалалт хийсэн. Сөрөг довтолгоо инх соёлоор хууралд. Хикаро хамгаалаад өөрөө довтолгоонд шилжсэн. Хоёрын алнаас сачиртай. Зила. Инх соёлын довтолгоо захын алнаас талбайн гадна гарлаа. За, намхан алт руу нэрвэж зурж байгаа. Намунагийн давлалт. Инх соёлын довтолгоо судраад орсон. Хикаро дээр өндөрлсөн. За, Кадру Зилагийн алт. 2005 он төрсэн залуухан тоглогч Хулан сайн давалтаа ард алхаад Бадамцгийн довтолгоо тоглолтын төгсгөлийг хийлээ. За, ер нь дээж болгонд маш өндөр үр дүнтэй байсан Бадамцгийн ард алхсан довтолгоо нь бол